За яцхан яг одоо болонгууд бид нар Budapest Major-ын Legends Autograph капсулуудаас 100 татах чинь. Тэгээ одоо God унахуугүй ярьсан. За кедаа. Key drop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box item. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уужсан skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилцаа. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Бичлэг болгоны өмнө зааж өгөх ёстой нэг зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр giveaway хэрхэн оролцох вэ? Giveaway-д оролцохын тулд хамгийн түрүүнд манийхаа promo code ыг ашиглаад deposit хийсэн байх ёстой. Энд чи giveaway хэсэг дээр нь CDS гээд одоо манийхаа promo code ыг ашиглаад apply хийнэ. Тэгээд skin ээр байна уу одоо хүссэн төрлөөрөө одоо чи deposit хийнэ. Тэгээд giveaway-д оролцох боломж олдсоно гэсэн үг. За giveaway хэсэг рүү оронгуутаа одоо чи deposit хийсэн байна гэж бодъё. Giveaway хэсэг рүү ороод CDS гэсэн хэсэг рүү орох юм бол манийх нь одоо байгаа active giveaway дарагдаж байна. Одоо манай болонгууд ороогүй байгаа хоёр giveaway. Энд чинь чи join дарах юм бол энэ одоо entries манай өмнө deposit хийсэн байсан болохоор одоо үнэгүй орж байгаа гэсэн. Яг одоогийн байдлаар бол нэг 59 200 300 долларын giveaway бол active байна. Тэгээ энэ giveaway-д бол ерөнхийдөө өдөр хүрэхгүй хугацаанд ер нь бол задраад байлаа. Ойролцоогоор нэг 12 цагт хүн дүүрээд тэгээ нэг 36 цагийн дараа яг задарч байгаа юм уу да. Тэгээ мань сая ингээд list ээ гүйдэж үзтээ маань 9 сарын 1-ээс хойш ингээд харах юм бол одоо өнөөдөр 9 сарын 26, бараг нэг сар шахуу хугацаанд яг 65 giveaway хийсэн. 66 giveaway хийсэн байна. Тэгээ энэний дүнгээ маань ингээд бодсон чинь ерөнхийдөө бол 75 мянга орчим долларын giveaway хийсэн байна. Тэгээ нэг ёсондоо 9 сарын 1-нд энэ 50 долларын deposit хийсэн байсан тохиолдолд энэ бүх giveaway чи оролцох боломжтой байсан гэсэн. Тэгээд одоо 10 сар ч гэсэн ер нь бол дахиад ийм giveaway явна гэсэн үг. Магадгүй чи энэ бичлэгийг үзэж 11 сард үзэж байвал дахиад нэг иймэрхүү хэмжээний giveaway явж байна. За тэгээд giveaway-дээ оролцох аргаа сурсан байх. Бичлэгэнд орцгооё. За тэгээ мэдээж хамгийн үнэтэй стикер бол ер нь бол Ропцуу байх нь бол бараг хууль хаа. Ропцуу байх нь ойлгомжтой, Заюу байх нь ойлгомжтой. Maybe oh нэр Молодой бас максимум нэж магадгүй. Молодойн хамгийн анхны стикер. Ирээдүйн суперстар. Тэгээ майонез байх нь бол ойлгомжтой. Энэ бүр оо Нико байх нь ойлгомжтой. Маркет дээр байгаа юм. Слаб болгоо шууд зараад байгаа юм уу? <gasps> Хөөй байж байгаараа юу вэ ста? Max Win is mayonnaise. За, fuck this man. Ropz Gold. Mayonnaise Gold. Dog Gold. ZywOo Gold. I have so many Max Wins. Maybe Senzu kinda Max Win. Яа, ZywOo Gold өнгөрчлөө. Йоо. За, Spinx мэдэхгүй би ингээд Spinx надад аймар гундаг юм санагдаад. I don't want Spinx. Come on, give me mayonnaise. Nico, Nico-гийн хоол стикер бол хэвээр байгаа юм байна. Autograph 67 байгаа шүү мэн ойлгодгүй. Юу? А зүгээр 24 баг байгаа болохоор уу? Come on, gold, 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 hod, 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 gold, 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 hod, hod, hod. Амиа орлож шүү ста. Oh, am I та бисээ 60 шиг autograph 40 шиг багийн стикер авсан юм уу? Багийн капсул авсан юм уу? I am dumb. За зүгээр надад угаас 1200 доллар байгаа. Би баян. Okay. Хантер gold унаас унаагүй дээр. Gold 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 хоол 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 gold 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 хоол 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 gold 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 хоол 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 gold gold gold. Аа yes, надад чи аваагүй дээр. Senzu Senzu, I got my first Senzu sticker. Gold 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 хоол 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 gold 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 хоол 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 gold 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 хоол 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 gold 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 хоол хоол хоол. Сая хэндийн хоолой байсан би мэдэхгүй. Гэтэ хараагүй дээр угаасаа унаагүй юм нэг хараагүй дээр. Gold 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 хоол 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 бас тий. Кёсуке бас Макс байгаа юм байна. Хамгийн анхны стикер нь autograph нь болохоор тий. Молодой тэ Кёсуке. Тэр хоёроос те анхны юу те? Rookie. All I want is max win. Оо, нэг гол өнгөрч байна. God, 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 ход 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 God, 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 ход ход ход. ZywOo, first ZywOo. Okay. Яг үнэндээ энэ шар хүрээнд нь шар. А яг үнэндээ бүгдээр өөр өнгөтэй биш энэ хүрээ. Сая л анзаарч байдаг шасой. That's kind of nice. Paper 8 яг үнэндээ гоё биш үү? Paper нь бараг хоолойноос ялгаагүй харагдаж штэ. Max хоолой. Oh! Max win! Max fucking win! Max win! Бүр market дээр байхгүй юм байна. That's Max win. Тэгээ хоолойноос хамгийн үнэтэй нь хэн бэ харъя л та. Kyousuke хоолойг хамгийн үнэтэйгээр тавьсан байна гэдэг чинь Kyousuke Gold хамгийн үнэтэй л байгаа гэсэн үг. Тийм биз дээ? Am I tripping? Би хоёр дараалал m0NESY хоолой унагаачихлаа. That's good shit, man. That's good shit. m0NESY хоолой хэд гэж байна хараатай. 65 доллар гэж байна. Зарагдсан уу? Зарагдсан байна. Чи 82 доллар шаацсан байна, bro. Kyousuke хоолой хаана? Where is Kyosuke? 40-оор авъя л гэж байна. 40-оор бол зарахгүй шүү дээ. No. Ер нь бол өмнөх major уудын түүхээр одоо бодох юм бол те хамгийн үнэтэй хоолойнууд бол те 300 300 400 доллар хүрдэн шүү дээ. Kyousuke хоолой бол тэгээд а тийм ZywOo түрүү өмнөх major оор чинь 300 400 зарж ирсэн. Яг гоо тэр аймар inflated үнэ байсан л та. Тэгээд үнэ нь буцаад унангуут нэг 120 мороор зарагдаж шдээ ZywOo маюу чинь. Gold нь ер нь бол 500 доллар бол сая бол мен 500 доллар унагаас нь баттай юм. Сая бол би 500 доллар нь бол бат. Kyousuke-ийнх. Ихээр бодвол 1000 ч хүрч магадгүй байх. Gold, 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 хоолоо, хоолоо, хоолоо. Gold, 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 хоолоо, хоолоо, хоолоо. Сая хэний gold өнгөрчвөө? Was that ZywOo? Was that ZywOo chat? Талын задлаг юм биш. Талын задалсан юм биш. Gold, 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 хоолоо, хоолоо, хоолоо. Okay, номер 2 дугаартай embroidered. Gold, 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 хоолоо, хоолоо, хоолоо. Роп, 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 ZywOo, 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 ZywOo. Майонез, майонез, майонез. Майонез, майонез гэдэг байгаа шүү дээ. Ой, man энийг яг үнэндээ I'm sealing this. Энийг seal дээ мянга тавьчих уу? Аа? За зарж болохгүй биш үү boys. Энэ нэг юм анх нөгөө багтай зарж болдог болоод зарж болдгоор гарангуутаа update орсон юм шиг байна. За seal дээ зарахгүй байна, seal дээ зарахгүй байна. Гэтэ маань яг 7 хоногийн дараа өглөө эрт босно. Энэ хэзээ хэдний өдөр marketable юм байна. Одоо зүүнлийнхээ дэлгэцэн дээр харчээ. Оройн 4 цагт юм байна. За. За. Моски, Моски. Сая төгсөөг 30 хэд байсан үү? Тэгээ миний 37 байсан. 37 байна. Бүгд тэр 37 байна. Моски хэзээ tradable болж байна шинийх. Үгүй одоо байж байгаа current ийм юм шүү. Ямар үед гарсан 20-нд. капсул Үгүй цаг нь гэдгээсээ хам 4-өөс. бүгд тэр ялгаагүй юм бах та. 37 чинь хамгийн Бүгд тэр ялгаагүй болчихсон байл. Энэ чинь 3 байдаг байсан өмнө. Йоо. Наас чи 23. За нэх яалтгүйгээр одоо 4 цагийн дотор нээхэд бол болно гэсэн үг юм уу те? Seal дээ зарч Тийм юм шиг байна. Нэг Charm series чинь энэ хөөе. Энэ бас charm чинь 50 гэж дээ. That's really good idea, my friend. Ой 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 ой. Энэ Майонез. дараа 50 гэж. За 7 хоногийн дараа л бүр аймар л алаан болох нь дээ. 7 хоногийн дараа 20-ны оройн 4 цагт 16 цагт бүр алаан болж зарнаа. Кёсукийг хамгийн түрүүнд зарах нь зөв үү үгүй юу мэдэхгүй байна. Ямар ч гэсэн авъя гэсэн үнээр нь бол тавихгүй. Тэрэн дээр нь 50% нэмээд мань market дээр 50. Тэгээ ер нь бол ингээд авъя гэсэн үнэндээ хүмүүс зараа тэгээд буцаад ингээд аажмаар өсдөг байхгүй юу? Яг тэр өсөж явах үеих яг хамгийн max үнээр нь зарвал гоё гэсэн үг. Oh, that's good. Gold, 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 холоо, холоо, холоо. Control sticker үлдсэн үү? Яа. 125% ашиг шахах болов. Аа, gold унвал тэгэл ашиг штэ. Ялангуяа тэгээд сая шиг Kyosuke дээр унах юм бол ашиг унах нь бол баталгаатай. Чи эртхэн дээр нь одоо нээжийнх нь нээц нь зүгээр л байд юм дөө. Мэн одоо энэ чинь бүр ашиг шаана гэсэн бодолтой бүр ингээ үнэн итгэлтэй нээж байгаа штэ яг одоо. Мэн хамгийн анхны зарж байгаа хүмүүсийн нэг нь болно, тэгээд би ашиг шаана гэсэн итгэлтэй шааж байгаа байхгүй юу? Юм унахгүй бол ашиг шаахгүй л дээ. Юм унвал ашиг шаана. Тэгээ торж ихт ажгүй үнэтэй санагдах юм. Яагаад юм бэ мэдэхгүй байна. За молодоён хоолой өнгөрч гин. That's sad. I want that. Drops, drops, drops. Заяа, заяа, заяа. Money, money, money. Нико, нико, нико. Молодой, молодой, молодой. Йоо, ямар олон хэлэх үгнүүдтэй болчоо вэ. Донк, донк, донк. Блицинг голд өнгөрч гин. Donkey paper хүртэл үнэтэй байдаг шүү дээ. Энийг амар давгүй paper байна айгуунд амар өнгөлөг paper тэй байна. Come on. Йоо, сая би хэнийг болдгийг харчуу. Кисэрэ. Gold, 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 хоолоо, хоолоо, хоолоо. Монголзын стикерүүдээс 900 арын хамгийн үнэтэй байдаг байсан. Одоо л ойлгомжтой хоо. Сэнзүү их байж яаж зүүнтэй байх нь ойлгомжтой байх. Аюуш. Вадын embroidery нунжэн. Кёсукийн хоолой харагдаж байна. Come on, gold, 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 хоолой, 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 gold, gold, gold. Манай амар цөөхөн хоолой унагаач үгүй юу? Тэгж санагдлаа шүү. Техно. Техноогоос үнэ өрөх байх гэсэн итгэл байна. Ханцтай учраас. Gold, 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 хоолой, хоолой, хоолой. Хаурсан paper шууд дараа paper-ээсээ. Yes. Окей. За, Икендарын хоолой унсан. Тэгээ ганц л хоолойтой юм уу би? Ганц gold той. Гэтэ энэ бол max win шүү дээ ер нь бол. Энэ дотор байгаа хамгийн үнэтэй тавынх нь нэг нэгт бол би бол итгэлтэй. Окей. Лаки дараа. Гихтэр stream хийж байгаа шүү.